үзэсгэн натур өгүүлэг. Бүсгүй үзэсгэлэнгийн танхим руу явахдаа миний зураг ямархуу болсон бол хэмээ юр басын догтлолд автан яарч байлаа. Зураачийн өмнө ах нүцгэлэгтэй жигтэйхэн ичиж билээ. Гэвч үнэндээ мөнгөний хэрэгцээ даанч их байсан болохоор ичих зоох гихчийг таягдан хаяхаас өөр арга байсангүй. 2000 төгрөгийн орчлогоо авчхад ганц би зураачийн ядруухан гэрт орохдоо хачин их жирэхж байсан нь одоо бодоход инээдтэй ч юм шиг. Тийм авьяастай зураач гэхэд ховц хоноор орон гэрийнхэн тавилга эд хогшил хааш яш. Будаг хахалсан өрөөнд наах орохдоо хожим нь түүнийхээ авьяасыг бишэрч мөнгө ахаасаа илүү мөнхөд зуруулахын хүсэлд автна гэж яахан санах билээ. Зураачийн гарын таталт биерийн уран хөдөлгөөнөөр яах ихийн зургийн цаасан дээр дүрэн тодроод ирэхэд сонин чимшиг. Зураач ганц цэгэ одоогийн үзэсгэлэнд хэр оролцохоос миний цаашдын хувь заяа шидэгдэн. Тэгэхлээр энэ зураг их чухал. Хойлоо их л мэрэг хэрэгтэй дээ гэсэнсэн. Түүнийг нүцгэн зурулдаг гэж хинч мэдэхгүй. Мэдэх юм бол үеийнхэн бүсгүүчүүд чармай нүцгэн зураг олон юм тавигдсан байхыг таниад юу ч гэх юм билээ. Хүний нүур харахын аргагүй ч болох юм билүү хэм мэдлээ. Харин энэ зураач бүсгийн арсны өнг, мөн, мэнг, тэмдэг, үрчлээ, нуглаа, алганы хээг ч андахгүй. Чи бол миний натур. Өөр ямар ч зураач юу ч амсан битгий зуруулаарай. Хамгийн гол нь чиний арс торох шиг зөөлөн. Уран зурагт энэ шиг чухал юм байхгүй. Би чиний сэмгэр цамцны цаанаас гэрэлсэн биеийг хараад л мэдсэн. Өөр хинт ч зуруулж болохгүй шүү. Манайхан аттай энд тэнд явахч нь харчхаад зурыг гэж гуйж мэднэ. Ядаж энэ үзэсгэлэн нэгтэл тесэрэ химээ юу юугүй өөр зураачийн өмнө цэглээд унах юм шиг харамлаж билээ. Ганц зэг. Яалаа гэж дээ би чамдал зуруулна. Чамаас өөр хэний ч юм насан туршдаа нүцгэлэхгүй химээ ам алтчих шахсансан. Бүсгүй зуруулж байх үедээ энэ намайг нүцгнээр минь харцуухдаа юу боддог бол хүсдэг болов уу гэсэн саваагүй бодол төрж билээ. Тэр эхлээд түрглээсээ хуртлаасаа гэж боддог байсан бол сүултээ айл болохоор удаан янз бүрийн эвлэгхэн хөдөлгөөнөөр зуруулахыг хүсдэг болжээ. Зураачийн нүдний сануж гэр хай харц ярай хөрөө сэтгэл хөдлөн цаанаал нэг өөр. Тэр Жаконда, Венера, Булга, Булгат хөвч би гоо хатгтай. Сикстини их дагнд зураачийн бэрийн эж хэдээр дүрэ үлээсэн олон сайхан бүсгүйн тухай. Сууд зураач Рубинс талига чихнэрээ зургаар амлуулсан. Тэрч бүхэлд 53 настайд нь түүний авьяаст бишрэн дурсан 16 настай бүсгүйг эхнэрээ болгож авсныхаа дараач олон дахин зурсныг. Хэрэв Рубинс түүнийг зураагүй бол зөөрлөшгүй гоо зөвслөнт Елена бүсгүй энэ ертөнцийг чимж төрсөн гэдгийг хүн төрлөختөө мэдхгүй байх шүү дээ гэгчлэн үлгэр домог шиг гайхалтай сонин хачныг сэтгэлд ургахтал ярьж тэр гайхамшигтай хүүхнүүдийн хөргийг үзүүлж тайлбарлана. Ганц зөвхт хамгийн их таалагдсан Сикстини ихтэйг нь үрээ хайрлсан бас харамлсан гэвч гарцаагүй хайр ертөнц рүү илгээхээс өөр аргагүй басан шаналлт залуу их. Түүнд хин ихч бодис бүсгийн амьд дүр шигэ бол гэлтжлээ. Зураачтай уулзах бүрээд ганц цэг нэгэн шин ертөнцийн үүдийг нээж байгаа мэт санагдна. Магадгүй үнээс үүдэн зураачд өөрийн ирэхгүй сэтгэлийн жолоо алдсан ч юм билүү бүүмэд. Зуруулцсахдаа би чамд хайртай гэд хэлчихмээр олон гарсан ч эхлээд зураа дуусаг дараа нь үзэсгэлэн нээгддэг. Яг тэр баярт мөрчөд л химээ амааж юмсэн билээ.
Бүсгүй үзэсгэлэнгийн тахимд орж ирэхэд ханаар дүүрэн зураг үлгэжээ. Үзэгчид нээлтийн яслыг хүлэн зураг сонирхно. Ганц цэг өөрийн хүрэг хайртай залуу хоёроо харцаараа хайлаа. Гэтэл яг өмнө нь мөсгөн натур химих ёзгүй хаяг зүсэн өөрийнх нь дүрт тодроод ирлээ. Яхааргүй ганц цэг мөн. Гэвч тэр өөрийгөө таньсангүй. Хаврын шүн тэргэл сар цанхоор шахаж бүсгүй биеийг эзэмдчихэ. Хариугүй дэлбэлэн дэлгэрхийн өмнөх их хүсэл тачаал ялмгийн гдээсэн гжиг дүүрэн хөөцөө хоолой хязгааргүй янаглалт хин нэгнийг уран дууцсан ганцаардал. Хоёр гараа сул орхисон хөөхтөрхөө зөөлөн царайнд нь сарны туяа дасаж ядан холболцсон. Хаах сансан зохны завсраар юу ч оноч хараагүй. Дотоод ертөнцийн эзлэгцний гэрч мантан суларсан харц. Тэр бүхэл төрх эр хүний хатуу ширүүн гар түүнийг нухчин өнгөхийг тэс чадан хүлээх мэт. Зураг дээрх бүсгүйн өрөөл ирээч ирээчтэй инхрийлээч химэн гуйж байна. Гигэвчний цаан дөнгөж гүлгэлж байгаа хус модны сарны туяанд нүсгэн бүсгүй мэт цайрч урсан орж ирэх сэрүүн тунгалан агаар хүртэл энхүү дурлаа багтааж ядан орчинг дэврэгнэ. Буудынгийн час улаан бүтээлэх хүртэл сандчин хөглөрч бүсгүйн байж атсан сэтгэлийн догтлыг дэврэн. Бүсгүй зургийг гайхан бишрлээ. Тэр надад дуртай юм байна. Зүгээр нэг зураачийн үдээр хараагүй юм байна. Тэр миний өөрт нь хайртаг мэддэг юм байна гэсэн баяр хөөр харан орж ирэхэд зүрхэн зогсчих шиг боллоо. Төдөлгүй үзэсгэлэнгийн нээл болж зураач бат зэрэнгийн нүцгэн натур тэргүүн байр ажилныг зарлахад бүсгүй байж ядан догтлон. Хайрт цалуугаа баярлаа чамд гээд нүд дүүрэн инээмсэглэн эрэхтэнл цээжний чандах үгээ хэлж орхино. Дүүрсэн хэрэг химээ бодож байв. Түүнд баяр хүргэх хүн таан чолон болохоор тэр бүсгүйг оноч харахгүй л байлаа. Ганц цэг баглаа цэцгээ цээжнээ тэрч хаажуухан төгөж очлоо. Тэр саялт бүсгүйг харж баярлаа. Чамд маш их баярлаа. Одоо чи ирэх чөлөөтэй болсон. Чи одоо өөр хүнд ч зурулж болно химээ. Огт ажиггүй хэлээд баяр хүргэхээр ирсэн өөр хүний зүг эргэлээ. Бүсгүй нүднээс юунд чаагдж боогдохгүй сул асарх нулимсан дунд өнөө гайхамшигт хөрөг урсан алах боллоо. Зохиолч Зэ Түмэн Баяр.